Өнөөдөр бүгдээрээ ямар нохой тийм юм гэдгээр rank лцгаая. Нохойноос бодвол энэ амар хөөрх юм байна. Эндээс заяо энэнд тохирох нь энэ юм байна те. Ааха, энэ бүр яг тохирох байсан. За, энэ бананатай хөөрх юм болоо да. Оо, эндээс энд бол яг ийм дахиад юм шүү дээ. Энд энэ зөх юм биш, амар хөөрхөн. Энд бол мэдээч энэ амар хөөрхөн шар өнгөтэй, ер нь бол ингээд шар өнгөөр ингээд хослоод дуусчлаа. Тэгээд яг ийм амар хөөрх юм байна. Тэгээд дахиад хийцгээе бүгдээрээ. Одоо бүгдээрээ цагаан өнгөөр хий. Мэдээж цагаан өнгөтэй гөлөг энд байна. Эндээс цагаан өнгөтэй юм алга. За, энэ гүзээцгэн тэг сонгочихё. Цагаан өнгөтэй тий. За, эндээс бараг цагаан өнгөтэй энэ энэ болох байхаа. За, энэ цагаан өнгө орсон байгаагаараа энийг авъя. А, энэ мэдээж энийг авлаа. А, энэ бас мэдээж энийг авлаа. Yes. Гэ цагаан өнгө болчлоо.